Намайг 10 хөдтэй байх үеэс аваад энэ Уугаас ногоо бол одоо сахлага ургана. Өндөр. Тэр үе чинь морьтой хүн яваад дөрөв шүүрэм ийм уугастай. Тэгээ ус гэлээ одоо тунгалаг уур амьсгал маш сайн. Иймээс манай эндхийн малчид чинь бол одоо тэр бэлчээрээ дагаад усаа дагаад нүүдлээд чөлөөтэй амьдарч ирсэн шүү дээ. Ийм чөлөөтэй сайхан амьдарч ирсэн. За 5 оноос эхлээд одоо энэ уурхай одоо эхэлд нөөс. За энэ уурхай нөөснөөс хойш чи одоо 5 оноос эхэлд нөөгээд одоо энэ чэдийн 13 он болж байна үү дээ? 12 он. Энэ 5 7 жил, 5 7 жил. 5 7 жил төрөл энэ уурхайны бохирдлуулад одоо бушинлаа. Одоо тэвлийн муус. Одоо чи энэ шороо тоос нэг л дор байж гинэ. За энэ ус гол усын бүрийн ингээд тасалж урсгаад усны урсгал байхгүй. Энэ үед бол одоо манай энэ гэрийн ард төр бол одоо төмөөтөн хүн ороод үжихгүй хус ургацсан одоо гоё газар. Дүүргийн хус гэж. Дүүргийн хус гэж одоо нэртэй. Тэгээ энэ дүүргийн хус одоо бүр байхгүй болоод одоо энэ ямар газар болж одоо бүр манга. Одоо бүр өлс. Одоо ийм газар болсон. Тэгээ энэ чинь сая хэдий одоо энэ 10 жилийн доторх хавирал. 10 жилийн хавиралт төр бол одоо ийм юутай байна. Одоогоор энэ уурхай чи жил жил ингэж ясаар байж байгаад энэ одоо энэ уурханы энэ юу бол одоо орлохын арга байхгүй байна. Энэ бол одоо хамгийн их тал нутгийн одоо гохируулж байгаа ийм учир. За энэ бас чи бага биш ээ энэ гохируулалт.